Дэлхийн түүхэнд утцын хэмээх хөндөгөөс олдсон олдвор ихээхэн онцлогтой байдаг. 1991 онд Альпийн нуруунд аялж явсан хэсэг уулчид нэгэн хүний хөлдсөн цогцыг цэвдгээс олжээ. Гэтэл тэр нь нийтийн тооллын өмнөх 3350 оны үед холбогдох эрэгтэй хүний цогцос болж таарсан байна. Түүнийг олдсон хөндийнхэн нэрээр утцын хэмээн нэрлэжээ. Судалгаагаар уг хүний амьдрал болоод үхлийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл бүрдүүлж чадав. Үснээс нь хүнцэл илэрсэн уг хүн зөстэй ажилдаг байсны баталгаа болдог. Өмссөн арьсан утаснаас нь дүгнэхэд тариачин биш, хань үхэр малалдаг малчин хүн байсныг илтгэнэ. Утцын үе мөчний өвчтэй байсан бөгөөд түүний бие шивээстэй байсан нь эмчилгээний зориулалтаар хийгдсэн байж болох ажээ. Зис сүх хийж дуусгаагүй ном сум цахиур хутга зэрэг олдвор хажуунаас нь гарчээ. Утцыг нэг мөрөнд нь цахиурын зэв зоолтой, нас барахынхаа өмнө нэг гарын шархтай байгаа нь хэн нэгнээс үхлийн шарх олсон байх өндөр магадлалтай юм. Олон мянган жил үргэлжилсэн чулуун зэвсгийн эцсийн томоохон үе нь неолит юм. Олзурлах төвөрлөх аж ахуйгаас үйлдвэрлэх аж ахуй руу шилжсэн энэ үеийг дэлхийд дахинд неолитийн хувьсгал хэмээн нэрлэдэг. Хүмүүс байгалийн бэлэн бүтээгдэхүүнийг шууд хэрэглэх нь ихээхэн багасч, мезолитийн үед эхлэл төдий байсан үйлдвэрлэх аж ахуй болох газар тариалан мал аж ахуй эрхлэх ажилд шилжжээ. Хэдийгээр дэлхийн зарим газар оронд энэхүү неолитийн хувьсгал нийтийн тооллын өмнөх 10,000 жилийн тэртегээс эхэлсэн боловч дараагийн 8,000 жилийн туршид дэлхийн өнцөг булан бүрт педан тархаж дэлхий дахин үйлдвэрлэх аж ахуйд шилжсэн юм. Газар тариалан бол нэгэн суу тухайнтны гинэт бодож олсон зүйл биш. Ургамал амьтныг гаршуулах нь өсөлтөлийн үеийн дараа цаг агаар тогтворсон үед дэлхийд даяар тархсан соёлуудад аажмаар бие биеэсээ хамааралгүй явагдсан үйл явц юм. Нийтийн тооллын өмнөх 11,000-аас 10,000 жилийн тэртээд баруун өмнөд Азид тариа тарьж мал амьтан гаршуулж байсан гэх баримт байдаг бол нийтийн тооллын өмнөх 8,800 орны орчмоос мал аж ахуй, газар тариалан эрхлэх явдал дэлгэрчээ. Энд Арва, Улаан-Будай, Овёс, Сэвэг зарам тариалж, Үхэр Гахай, Хань ямаг гаршуулснаас гадна Муурыг гэрийн тэжээвэр амьтан болгов. Нийтийн тооллын өмнөх 8,000 оны үеэс зүүн ба зүүн өмнөд Азид газар тариалан мал аж ахуй эрхлэх болж цагаан будаа, шар буурцаг тариалан хүр хорхооноос торог гарган авах болжээ. Нийтийн тооллын өмнөх 7,000-аас 6,500 оны хооронд хөдөө аж ахуй Кипр, Грек, Балканаар дамжин Европ төглөө. Мөн Инд мөрний сав газарт дахиад анх өсгөж үржүүлж эхэлсэн бололтой. Нийтийн тооллын өмнөх 7,000 оны үед Нил мөрний хөндөд илжиг үржүүлж, үүнээс гадна зөгийн аж ахуй бий болов. Төв Азийн бүс нутагт Тэмээ, Үхэр зэрэг амьтдыг гэршүүлсэн бөгөөд нийтийн тооллын өмнөх 3,000 оны орчимд Батай болон Ямная соёлын ард түмнүүд адуг гаршуулж эхэлжээ. Гэхдээ Монгол нутагч мөн анх адуг гаршуулсан орон байх өндөр магадлалтай. Нийтийн тооллын өмнөх 5,000 оны орчимд Төв Америкт Эрдэнэ шиш, Өмнөд Америкт төмөс тариалж, үүнээс гадна лам гөрөөс гаршуулж эхлэв. Мөн улаан лойл, хөвөн, чинжүүг тариалах болсон байна. Африкийн төв ба өмнөд хэсэгт нийтийн тооллын өмнөх 2,000 жилийн орчмоос үйлдвэрлэх аж ахуйд шилжиж, сорог будаа болон кофе тариалах болсон бол хөдөө аж ахуйн хувьсгалын үйл явц нийтийн тооллын өмнөх 1000 оны үеэс зүүн өмнөд Аз намхан далайн арлуудад нэвтэрч эхэлжээ. Хүмүүс ургац элбэгтэй жилд илүү гарсан тариа ногоогоо хоримтлуулах болж, энэ нь илүүдэл зүйлээ хуршүүдтэйгээ солилцох, арилжих боломж олгожээ. Анхны суурин тосгоны оршин суугчид тариалангийн газраа хамтаар эзэмшиж, ажил хөдөлмөр хамтдаа хийж, ургацаа тэнцүү хуваадаг байлаа. Хамтын сэтгэлгээний суурин нийгэм улам өргөжин тэлэх үндэс болов. Явандаа хөдөлмөрийн хувиар нарийсч, ваар урлал, нэхмэл, аавны үйлдвэрлэл, төмөрлөг боловсруулалт зэрэг
тусгай мэрэгдсэн хөдөлмөр бий боллоо. Тариачид нь тариа ногооны ажлаа эрхэлж, гар урчууд нь хөдөлмөрийн багаж болон ахуй амьдралын хэрэгцээ зүйлсийг урлах болов. Үүнтэй уялдан анхны худалдаачид бий болсон байв. Хөрөнгийн хоримтлалтай болсон нь хөрөнгөө үр хөвгтөө өвлүүлэх болж, үүний үр дүнд хэдэн үеийн турш хоримтлуулсан өв хөрөнгө бүхий гэр бүлүүд бий болж, аажмаар нийгмийн дотор ялгарал үүсжээ. Энэ ялгарал нь язгууртнуудыг бий болгосон юм. Хамгийн эртний суурин иргэншлүүд газар тариалан эрхлэх боломжтой газар нутгуудад үүсжээ. Эдгээр нь Месопотамид Тигр Ефрат мөрөн, Египтэд Нил мөрөн, Умард энэтхэг Пакистанд Инд мөрөн, Хятадд Хөх мөрөн, Шар мөрөн зэрэг услагааны систем ашиглах боломжтой газрууд байв. Газар тариалан мал аж ахуйн амьдралын цоошин хэлбэрт шилжснээр шашин шүтлэгтэй хүний анхны суурьшмал нийтлэг үүссэн байна. Анхны тариачдын тусганы оромж нь нарийнхан хонглоор тусгаарлагдсан маш олон жижигхэн тасалгаатай байжээ. Сир улсын Абу Хурерагийн суурьнд хэдэн зуун тариачид өөр хоорондоо болон тариан талбайныхаа ойролцоо шаваарладан амьдардаг байв. Абу Хурерагаас гадна Туркийн Коня хүнд идэх Чатал хүүх нь нийтийн тооллын өмнөх 7000 жилийн тэртээд өндөр хөгжилтэй 1000 орчим жилийн турш хүмүүс сууршин амьдарч байсан томоохон галцааны туур билээ. Уг сууринг 1960 онд Джеймс Миллард гэгч олсноос хойш дэлхийн хамгийн алдартай археологийн олдорт зүй ёсоор тооцогдох болсон. Суурингийн оршин суугчид нь өөр хоорондоо маш ойрхон зайтай, дээвэртэй хаалгатай, дөрвөлжин сууцанд амьдардаг байжээ. Байшин нь улаан өнгөөр геометрийн дүрс зурж чимгэлсэн цагаан өнгөтэй байв. Галтуулын гаралтай зүсэх багаж хийдэг хар өнгийн шилний худалдаа өргөдсөн нь энэ суурин хөгжих бас нэгэн шалтгаан болсон бололтой. Баруун өмнөд Азийн газар тариалан эрхэлдэг нийтлэгүүдийн өдөр тутмын гол хүнс нь уудагаар хийсэн талх болон агшаамал байв. Суурьшмал нийтлэгүүд явандаа хүнс хадгалах сав агуулгатай болсноор анчин төвөрлөгчдөөс ялгаатай болжээ. Тариачид улирал тохируулан хүнсээ нөөцлөх, өвлийн хүйтнийг давах боломжтой боллоо. Хөдөө аж ахуй эрхэлж эхэлснээр байнгын элбэг дэлбэг хоол хүнстэй байх болсон бөгөөд энэ нь хүн ам өсгөд нөлөөлжээ. Гэхдээ сөрөг үр дагаврууд ч бас гарсан юм. Хүмүүс мал маллаж, тариалан эрхлэх болсноор анчин төвөрлөгчдөөс хавьгүй илүү ажиллах шаардлагатай болж, мөн үүнээс гадна цөөн төрлийн ургамал ногоо, мал амьтны мах идэж байсны улмаас хүнс тэжээлийн дутагдлалд орох эрсдэл бий болж байлаа. Суурин амьдрал чилжих болсноор өвчин тосгон ихсэх болж, мал амьтантай ойр амьдрах болсонтой холбоотойгоор улаан бурхан, гом, сүрье, ханайд зэрэг малын өвчин халдварлаж эхэлжээ. Хүн ам шигүү суурьшсан томоохон суйрингуудад халдварт өвчин илүү хурдан тархаж байв. Түүнчлэн хүн амьтны ялгадас ил задгай байх болсноор гидсний өвчин гарч, холер, хижиг зэрэг усаар дамждаг өвчин дэлгэрч, усжуулалт газар тариалангаас үүдэн шумуул гэх мэт шимэг чамтад олшрон, хумхаа зэрэг өвчин тархаж байлаа. Газар тариалан дэлхийд даяар тархснаар эртний шашин шүтлэг үүсэж, өвөг дээдсээ шүтэх, улирал, нар сар, од эрхсийн байрлал, хөдөлгөөнтэй холбоотой баяр ёслол үлдэх зан үйл хөгжсөн байна. Неолитийн үед хэд хэдэн төрлийн асар том чулуун байгууламж байгуулснаас заримыг нь нийтийн тооллын өмнөх 2-р мянган хүртэл ашиглаж байв. Британд нийтийн тооллын өмнөх 3200 жилийн тэртээд байгуулсан Стоунхендж хэмээгдэх дурсгал нь асар том чулуунуудыг өөр хооронд нь хаалга гарган босоогоор тойруулан урьж босгосон байдаг. Ийм маягийн байгууламжууд дугуй болон зөөвөн хэлбэртэй, дотор талдаа шуудуутай бөгөөд ажиглалтын модон цэг бий болгожээ. Стоунхендж нь газар тариалангийн хамгийн чухал үе болох өвөл зуны нар буцалтыг мэдгэд зориулсан байгууламж байж болох магадaltaй. 8000 жилийн тэртээс Месопотамид зис ашиглах болсон бөгөөд харин үүнээс 1000 гаруй жилийн дараачаас зисийн хөдрийг хайлуулж цэвэр зис гаргах болжээ. Ингэснээр хоёр мөрний хөндөд төмөрлөг зэвсгийн үе эхэлсэн юм. Месопотамийн хамгийн эртний хот нь Эридүү бөгөөд Убайдын соёлын 90 үеинд байгуулагдсан байна.
Эндээс археологчид Инкигийн бунхны Эдрит өхийг судалж анх шавар тоосгон байгууламж байгаад 180 м² талбайтай гадуур нь өнгийн тоосгоор чимгэлсэн сүрлэг пирамидын шинжтэй болтлоо 6 удаа өөрчлөгдсөн болохыг тогтоожээ. Ирээдүгээс арай хожуухан байгуулагдсан анхны жинхэнэ хот бол Уруух бөгөөд нийтийн тооллын өмнөх 3500 оны орчмоос бий болон хөгжиж эхэлсэн байдаг. Нийтийн тооллын өмнөх 2800 онд Уруугийн төвд 5000 хүн оршин суудаг 250 га талбай бүхий хот болон өргөжсөн байлаа. Чухам энд хот байгуулалтаас гадна төр захиргаа бичиг үсэг үүсэж эхэлсэн юм. Хотын захирагчид сүмээс 10 км газарт орших дагвал тосгодыг захирах ба алсын өндөрлөг газраас төмөр, гуйлан болон бусад өргөн хэрэглээний зүйлсийг авчирч өмнө зүгийн үржил шимт газрын үр тариагаар наймаалан солилцох худалдааны гол төв байв. Уруугчууд худалдаа наймааг хяналттай байлгахын тулд хойд зүгт хэдэн зуун километр газарт орших Загросын уулын эзэмшил газрынхныг хамгаалдаг байжээ. Харин нийл мөрний хөндийн сав газарт нийтийн тооллын өмнөх 4000 оны үеэс газар тариалан эрхэлдэг жижиг нийтлэгүүд оршин суудаг болжээ. Энэ бүс нутагт байсан өрсөлдөөнт жижиг ванилгуудаас томоох нь Дээж Египтийн Абидос болон Нэхэн хэмээх тосгод байв. Абидос нь газар доорх ертөнцийн рүү орох эртний хаалга хэмээх ариун газар байсан бол Нэхэн нь баар худалдааны төв байв. Нэхэний тэргүүн нь хожмын Египтийн фараоны өвөг дээдэс болсон байх магадaltaй. Хот хөгжих тусам нийгмийн давхраажилт эрчимтэй явагдаж байлаа. Энэхүү давхраажилгын оройд өөрийгөө бурхны амьд элч хэмээсэн захирагч байв. Түүний дараа түүний гэр бүлийн гишүүд, эрх бүхий өндөр дээд албан тушаалтнууд, шашны мяндагтнууд, доошлоод гар урчууд, бага тушаалын албан хаагчид, цэргийнхэн нийгмийн гол хүч болох энгийн хүмүүс орж байв. 6000 жилийн өмнөөс дугуйг ашиглах болсон нь хүн төрөлхтний түүхэнд онцгой ач холбогдолтой үйл явдал байсан юм. Анхны дугуй битүү байсан бөгөөд энэ нь хожим нийтийн тоолын өмнөх 3 дугаар мянганд хөнгөн хигээстэй дугуйг бүтээх хүртэл хэрэглэгдэж байв. Дугуйн ачаар тэрэг зэрэг тээврийн хэрэгсэл бий болж хүний ажлыг ихээхэн хөнгөвчлсөн бөгөөд аялал болон дайны төрхийг бүр мөсөн өөрчилжээ. Энэхүү нээлт нь хожмын салхин тэрэм, усан тэрэм, утасны эрүүл, хувцас, ваар хийгчдийн иргэдэг тавцан, хөдөлгөөр, сенс, автомашин, онгоц гээд цаашдын хүн төрөлхтний олон гайхамшигт бүтээлийн эхлэл болсон билээ. Монгол орон дахь неолитийн дурсгалууд амьтдын ёслолын орчуулга, хадны зураг зэргийг судалсан эрдэмтэд Төв Азийн нүүдэлчин аймагуд адуу үхрийг бие даан гэршүүлсэн гэдэг дүгнэлтэнд хүрсэн юм. Монгол оронд мал аж ахуйн үүсч буй болсон ба тэрхүү аж ахуйн хөгжлийн ихэнх үеийг Увс аймгийн Сагил сумын нутаг Можогийн хадны зурагт харуулсан байдаг нь их ач холбогдолтой юм. Мал аж ахуйгаас гадна тариалангийн газар боловсруулахтай холбоотой багаж хэрэгслүүд неолитийн үеийн суйрангаас ихээхэн олддог нь тариалан эрхэлж байсныг гэрчилдэг байв. Монгол орны чулуун зэвсгийн үеийн орчин суугчид ан агнуур, хожим мал аж ахуйн зэрэгцээ, загас агнуур, үр үндэс түүх аж ахуйг байнга эрхэлж байсан ба неолитийн үед анхны зээтүүд газар тариалангийн их усвар тавигджээ. Энэ нь өгүүлэн бий дунд голозины үед буюу 8000-аас 4000 жилийн тэртээд Аз тивд чиглэг дулаан уур амьсгал дахин тогтсонтой холбоотой.
Гэвч явандаа их газрын эрс дэс уур амьсгал тогтсоны улмаас Монгол оронд газар тариалан цаашид далайцтай хөгжиж чадаагүй юм. Неолитийн үед чулуугаар зэвсэг хийх дадлаг туршлага арга ухаан өмнөх үеэс улам илүү хөгжиж ахуй амьдралын төрөл бүрийн хэрэгцээнд олон төрлийн эдлийг маш нарийн хийцтэй үлдэх болов. Ялцыг чавгар үлдчихний бүх талаас нь уртааш нь цуулах болсон тул тэр нь зөв талд урт хутган хэлбэртэй болсон байна. Дээд палеолит, мезолитийн үед хөгжсөн сэлтлэн эрлэх арга барилаар хийж байсан зэвсгүүд хэвээр байсан ч тэдгээрийн хэлбэр төрөл олширч ур хийцэн сайжирч эр ирэмг нь хурц болжээ. Үүний зэрэгцээ жижиг дуурга бичил хусуур, тэгш суртай сумны зөв, хутга ба жадны зуулга эр, дуурга ба зөөн хэлбэртэй зээрэнцэг маягийн эдгэл, сүх, ойл, цүүц зэрэг зэвсгийн зүйлс шинээр бий болсон байна. Дээрх зэвсгүүдийг гол төлөв хаш, хас, ман болон өнгө бүрийн цахиураар сүх зэрэг том эдлийг ногоовтор буюу саарлунгийн цахиурлаг чулуу, гөрмөн занараар хийх болсон нь тэдгээрийг бүх хатуу чанартай болгожээ. Чулуу эдлэл хийхэд гарсан энэ үеийн нэг гол онцлог нь чулууг сайтар зүлгэж билүүдэх, өнгөлөх, өрөмдөж цоолох аргыг сэдэж олсон явдал юм. Ийм аргаар ихэнхдээ сүх, ойл хийдэг байсан ба Монгол улсын нутгаас олдсон сүхний дундаж урт нь 11-ээс 12 см, өргөн нь 5-аас 6 см, зузаан нь 2.5-аас 3 см байна. Неолитийн үед чулуун зэвсгээс гадна ясаар хийсэн эдлэл өргөн хэрэглэх болжээ. Тухайлбал зуулга ир суулгасан ховилтой ба ховилгүй ясан хутга, сумны зэв ба жадны гэлбэр, төрөл бүрийн гоёл чимэглэлийн зүйлс, оёдлын зүү зэргийг хийх болсон байна. Неолитийн үеийн хүний үйлдвэрлэлийн бүтээгдэхүүний бас нэг чухал шинэ ололт нь шавар ваарсав бүтээн хэрэглэх болсон явдал юм. Шавар ваарсав хийх 3 үндсэн арга байжээ. Үүнд шаврыг зуурч гараараа барьж шавар сав хийх гар арга, шавраа зуурч нэмэглэн хавтгай туузурхуу болгоод савны хажуу хаан их бие ёроолыг тус тусад нь бэлдсэний дараа залгаж хийх туузан арга, шавар ваар савныхаа хэлбэртэй нүх ухаад дотор талыг нь зуурмаг шавраараа шаваад хатсан хойно сугалж авч хийх нөхөн аргууд орно. Монгол орны неолитийн бууц суурангаас шавар сав суулганы үлдэгдэл ихээхэн олддог бөгөөд тэр нь өндгөн ёроолтой гол төлөв улбар шар гадаргуутай, гадаргуу нэлдээ сүлжмэл хийтэй байна. Гений мутацаас үүсэлтэй маш жижигхэн ялгаагаар үндэстэн мөсч бүрэлдэнэ. Генетикийн шинжлэх ухаанд нэг гаруул угсаа генийн ижил шинж чанартай бүлгүүдийг хаплогруппээр ангилдаг бөгөөд энэ нь хүний ДНХ-гийн өвөрмөц төрлийн тэмдэглэгээ юм. Өөрөөр хэлбэл хүний эцэг эхээс удамшиж ирсэн генетикийн тодорхой тэмдэг бөгөөд хүмүүсийн гарал үүсэл, эртний нүүдэл, угсаа гаруулыг судлахад ашиглагддаг. Хаплогруппийг хоёр үндсэн хэлбэрт хуваана. Нэг нь зөвхөн эрчүүдэд байдаг, эцгээс хүүд дамждаг, эцгийн талын удам угсаа судлах боломж олгодог Y-ДНХ хаплогрупп. Нөгөө нь эмэгтэйчүүд болон эрчүүдэд хоёуланд нь байдаг, зөвхөн эхээс хүүхдэд дамждаг, эхийн талаарх гарал үүслийг тогтооход ашиглагддаг митохондрийн ДНХ хаплогрупп юм. Хаплогруппууд нь хэдэн мянган жилийн өмнөх хүмүүсийн шилжилт хөдөлгөөн, угсаатны гарал үүсэл, түүхэн холбоог илрүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэдэг. Үүнийг тайлбарлахын тулд ухаант хүмүүс дэлхийгээр тархаж эхэлсэн үе рүү буцан очих хэрэгтэй болно. Жишээ болгож Y-ДНХ хаплогрупп тархацын талаар товч өгүүлье. Анх Африк твээс гарсан хэсэг нь CT тэмдэглэгээтэй байгаа бөгөөд энэ хаплогрупп CF болон хувирж, тэдгээр нь C-гээс гадна F болон салбарлаж байна. Чухам энэ C тэмдэглэгээ нь монголчуудтай хамаатай тэмдэглэгээ гэдгийг санах хэрэгтэй. Хаплогруппуудын тархалтын хугацаа чиглэл зэрэг нь маргаантай сэдв бөгөөд харилцан адилгүй таамаглалууд их байдаг. Тиймээс наривчилсан байдлаар бус ерөнхийд нь алдаатай байж магадгүй ч гэлээ газар зүйн зураг ашиглан дүрслэн үзүүлэхийг хичээлээ. C2 хаплогруппт хамаарагддаг Монгол үндэстэн угсаатан бүрэлдэн бий болох урт удаан хугацааны эдрэгт түүх
Дээд палеолитийн үеэс эхэлж мянган жил үргэлжилсэн бөгөөд энэхүү үйл явц 13 дугаар зуунд их Монгол улс байгуулагдсанаар дууссан байна. Монголын эртний хүн судлал, генетикийн судалгаанд Монгол улсын их сургуулийн багш, антропологч, шинжлэх ухааны доктор профессор Дашцэвгийн түмэн нь томоохон хувь нэмэр оруулсан эрх юм. Түүний судалгааны бүтээлүүд дэлхийн өндөр зэрэглэлийн сэтгүүл, гадаад болон дотоодын мэргэжлийн сэтгүүлүүдэд олонтоо хэвлэгдэн гарчээ. Бүгд найрамд Солонгос улс, Америк нэгдсэн улс, Герман, Монгол, Оросын холбооны улс, Английн 20 гаруй эрдэмтэн хамтран туйрвсан Евразийн зүүн бүс нутгийн 6000 жилийн динамик генетикийн түүх нэртэй судалгааны өгүүлэл Америк нэгдсэн улсын шинжлэх ухааны сэтгүүл гарсан ба үүнд дотоод Аз, Монголын эртний ДНХ-с судалгаа хийж дүгнэлт гаргасан байна. Энэхүү судалгааны дүгнэлтээр Төв Монгол ба Зүүн Монгол байгаль нуурын зүүн бүс нутгаас олдсон олдруудын геномын мэдээлэл нийтийн тооллын өмнөх 5200-аас 4200 оны үед оршин байсан баруун байгалийн соёл болон ойролцоогоор нийтийн тооллын өмнөх 5700 оны үед холбогдох Оросын Алс орнод дахь чөтгөрийн гарц загвын тухайн үеийн анчин төвөрлөгчдтэй ойрын холбоотой болох нь тогтогджээ. Тэдгээрийг эртний зүүн хойд Аз хэмээх генетик профиль гэж нэрлсэн ба тэд нь зүүн хойд Аз дахь өнөөгийн Тунгус нийвх арт түмний кластерт төхөж очсон буюу тэдгээрийн генетик өнөөгийн Аз орнодын уугуул хүн амын дунд одоо хүртэл байгааг илтгэсэн байна. Дорнод Монголын неолитийн үеийн хүн амын бага хэсэг нь эртний хойд Евразид хамаарах Ботой маягийн өвгөөс, дийлэнх нь эртний зүүн хойд Азийн өвгөөс гаралтай байв. Эдгээр генетик профиль бараг 3000-ны турш тухайн бүс нутагт оршин тогтножээ. Мөн үүнээс гадна хэл бол бусдаас ялгагдах гол шинж билээ. Хэлийг гарал үүслээр нь ангилдаг бөгөөд дэлхийн олон хэлийг үндсэнд нь Энэтхэг Европын, Семит Хамитын, Кавказын, Уйгур Фин Самуудын, Дравидын, Палео Азийн, Малай Полинезийн буюу Индонезийн, Африкийн, Алтай буюу Транс Евразийн, Хятад төвдийн, Умард ба Төв Америкийн улаан харьцны хэлүүд гэж 11 язгуур хэл болгон хуваадаг. Энд дурддагдсан Алтай хэлний бүлэгт Монгол, Түрк, Тунгус хэлүүд ордог. Алтай язгуурын хэлний бусдаас ялгагдах томоохон онцлог бол залгамал бүтцтэй хэл юм. Энэ утгаараа эдгээр үндэстэн угсаатнууд эрт цагт нэгэн угсаатнууд байсныг илэрхийлдэг. Алтайчууд цагуурын өөрчлөлт, дайн, нүүдэлчин соёлын онцлогоос шалтгаалж хожим Түрк, Монгол, Манж Тунгус гэсэн үндсэн 3 хэсэг болон задарчээ. Зүүн хэсэг нь өвөг Тунгус хэлтэн бол тэднээс зүүн урагш чиглэн салсан хэсэг нь Солонгос, цаашлаад Япон хэл бүрдэхэд нөлөө үзүүлсэн байж болох магадлалтай. Үлдсэн баруун хэсэг нь айжимдаа мөн л 2 хэсэгт хуваагдаж, зүүн талын бүлэг нь өвөг Монгол хэл, баруун бүлэг нь өвөг Түрк хэлтнүүд болсон байна. Гэхдээ эдгээр хэлүүд бүгдээрээ цогц байдлаар одоо хүрээгүй. Тунгус хэлэл гэхэд Солон, Ороод, Өлж, Эвенг, Манж гэж салсан бол Түрк хэл цаг хугацаа өнгөрөхийн хэрээр Түрк, Чуваш гэж салжээ. Харин монгол хэл аялгын бага зэрэг ялгааг эс тооцвол өнөө хүртэл салаагүй байна. Алтайчуудаас салбарсан эдгээр угсаатнуудын онцлогийг судлаад хэлний хувьд монгол тунгусууд, соёл, зан заншил, угсаатны бүрэлдэхүүний хувьд монгол Түрк хоёр ойр гэж үздэг. Нэмж хэлэхэд хэл адил боловч угсаа гарлын хувьд ялгаатай байх тохиолдлууд бий. Жишээлбэл одоогийн Турк улсын албан ёсны хэл нь түрк хэл боловч хүн амын 95%-ийг л түрк гарал угсаатай хүн ам эзэлдэг байна. Мөн зөрчил манж нарын хувьд C2 хаплогруппээс гадна N хаплогрупп давамгай байдаг. Өнөө үед манж хэл бараг мөхөн үгүй болжээ. Монгол орнд тухайн үед дан ганц алтайчууд байгаагүй байна. Индо Европ төрхтнүүд тодорхой бүс нутгуудаар мөн тархаж байсныг археолог, генетик, антропологийн судалгаа харуулдаг. Неолитийн үеийн булшны шинжилгээгээр Монгол орны зүүн хэсгээс олдсон хүний яснууд Умард болон Зүүн Азийн төрхтөн, баруун хэсгээс олдсон хүний яснууд Европ, Дундад болон Баруун Азийн хаплогруппт хамаарагдах нь тогтогджээ. Эдгээр баримтууд нь Монгол нутаг бол Евразийн генетик соёлын уулзар цэг болохыг нотолж байна. Манай орны неолитийн үед холбогдох дурсгал ихэнх нутгаас олдсон бөгөөд эдгээрээс Баян Үлгийн аймгийн Сагсай сумын Сагсайн гол, Баян Онгор аймгийн Баянлаг сумын Зуухын сурин,
Өмнөгов аймгийн Булган сумын Баян цаг, Сүхбаатар аймгийн Мөнгөхан сумын Устай, Бургастай, Дорнод аймгийн Халхгол сумын Тамсаг булаг, Чой болсон хотын орчин Баруун Үлзийд, Булган сумын Норовлон уул, Булган аймгийн Хутаг өндөр сумын Марзын хөтөл харуулын гозгорын дурсгалт газрууд ихээхэн онцлогтой. Неолитийн үед ан огнох, загасчлах төдийгүй газар тариалан эрхлэх болсон нь суурьшмал амьдралын хэв маяг бий болоход түлхэц болж хүмүүс таатай орчин бүрдсэн нутагт удаан хугацаагаар суурин амьдрах болжээ. Манай орны хувьд үүнд хамаарах нэгэн жишээ нь Дорнод аймгийн Халхгол сумын нутагт орших Тамсаг булагт неолитийн үед хамаарах хүнээ булш хагас газар сууц бүхий сууринг нээж судалсан явдал юм. Уг суурин нь манай орны төдийгүй Төв, Умард Азийн чулуун зэвсэг судлалд онцгой байр суурь эзэлнэ. Тамсаг булагт 5 сууцны орыг малтсны нэг нь харьцангуй бага эвдэрч хэлбэр төрхийг нь тогтоох боломжтой байсан ба эндээс төрөл бүрийн чулуу, ясан эдлээс гадна сууцны хойд ханны шалны дор хоёр хөлийг нь өвдгөөр нь атийлган, гарыг нь унжуулан явган суугаа байдлаар оршуулсан нийтийн тоолын өмнөх 4-өөс 3 мянган толбогдох монголчууд төрхийн эмэгтэй хүний булш илэрсэн юм. Монгол орноос илэрсэн 2 дахь сууц нь Дорнод аймгийн Чой болсон хотын баруун талд Хэрлэн голын хойд эргээс олдсон. Уг сууц нь хагас газар гэр бөгөөд баган байсан дугуй хос нөхнүүд, төв хэсэгт нь гал түлж байсан 5 орон байв. Сууцнаас ээрмэл олсны эрчмэл хийтэй ваар савны хагархай, чулуун багаж зэвсгүүд, үр тариа цайруулах самбар чулуу, сүрлүрт ясан жад зэрэг аж ахуйн хэрэглэгдэхүүнүүдээс гадна адуу өхөр, ор гөрөөс зэрлэг гахаяас олдсон. Сууцнуудаас гадна энэ үед холбогдох хүний ясны алдуурууд олдсоор байна. Дорнод аймгийн Булган сумын Норовлон уулнаас олдсон неолитийн оршуулгаас хүний нүүрний дүрс бүхий чулуун онго олдсон нь ихээхэн сонирхолтой олдвор юм. Уг онгыг зөөлөн 9 чулуугаар хийсэн бөгөөд 22.5 см урттай, 4 см өргөнтэй бөгөөд дээд хэсэгт нь жижиг нүх гаргасан байдаг. Энэ нь гоёл чимэглэл, шүтлэг бишрлийн бэлэг тэмдэг болох онцгой дурсгал юм. Мөн энэхүү булчны зан үйлтэй холбоотой бас нэгэн сонирхолтой зүйл нь хүнээ оршуулахын өмнө ухсан нүхэнд болон хүнээ оршуулсны дараа түүний дээр их хэмжээний улаан зосон будаг цацсан явдал байна. Энэ нь зосоор цусыг төлөөлүүлсэн ба хүний хойд насны тухай ойлголттой шууд холбогддог. Булган аймгийн Хутаг өндөр сумын нутаг, Эгийн голын хөндөй, Дамиран уулын зүүн урд үзүүр, Марзын хөтөл, харуулын гозгор хэмээх газраас 4 булш олдсон бөгөөд энд нас орсон талигаачийг оршуулсан явдал нь өмнө илэрч байгаагүй онцгой тохиолдол болжээ. Марзын хөтлийн булшнаас илэрсэн 4 хүний мөчний яснууд ихэнх нь хугарч гэмтсэн байхаас гадна нэгнийх нь нүүрэн тус газарт ясан зэв зоолттой байсан нь тухайн үед дайн тулаанд орж амир эсэтсэн байх өндөр магадaltaйг харуулдаг. Харуулын гозгорын булшны хувьд бэртэл гэмтэл анзаарагдаагүй бөгөөд оршуулгын дээр улаан өнгийн зос будгийг их бага хэмжээгээр цацаж зан үйл гүйцэтгэсэн байна. Эдгээр булшнуудыг судалсан краниолог, остеологийн судалгаагаар дээрх хүмүүс нь монголчууд төрхтний хэв шинж болон европчууд хэв шинжийн аль алийг нь агуулсан хэмээн үзжээ. Неолитийн үеийн урлагийн дурсгалын нэг томоохон төлөөлөл бол Монгол орны нутгаас олддог хадны цосон зургууд юм. Энэ үеийн хадны зургийн гол шинж нь X маягийн солбсон 2 зураас нь тэмдэг, ганц ба хит хитийн игнээ босоо зураас нь тэмдгүүд, дугуй, гурвалжин хэлбэрийн тэмдгүүд байдаг. Ийм цосон зураг Увс аймгийн Зүүн хангаа сумын Зураагийн улаан хад, Өвөр хангаа аймгийн Уян сумын Шурангийн улаан хад, Арвахэр хотын ойролцох Баглуур хад, Төв аймгийн 100 мод, Дундгов аймгийн нутаг Гэр чулуу, Архангай аймгийн Жаргалант сумын Улаастай гол, Дулааны үзүүр, Төв аймгийн Баян Унжуул сумын Зоргол хайрхан, Хинтээ аймгийн Бэндэр сумын Бичигт хад, Баянгор аймгийн Баянлаг сумын Цагаан агуй, Баян өндөр сумын Сайлтын агуй, Цагаан магны агуугаас тус олджээ.
Монгол орн нь археологч, судлаачдын дунд археологийн Деважин хэмээн нэрлэгддэг бөгөөд Төв Азийн бүс нутаг ер нь ойр хавийнхаа бүс нутгуудаас дурсгал олдвороороо харьцангуй баялаг нутаг юм. Гэвч ашиг хонжоо хайгчдын бусармаг үйлдэл хад чулуун дээр нэрээ тавих гэх мэт ухамсаргүй үйлдэлүүдээс болж түүх археологийн асар их хохирол учирдаг. Иймд түүх соёлын эдгээр хосгүй өвөө хайрлан хамгаалахыг уриалж байна.